Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэн ээлжит өглөөний уулзалтаа Монгол улсын их сургуулийн хуульзийн сургуулийн профессор Эрдэмтэн багш нартай хийлээ. Тус сургуулийн багш Эрдэмтэд ерөнхий сайдын авч хэрэгжүүлж байгаа ажлуудыг цаашааж хамтран ажиллахад бэлэн гэдгээ илэрхийллээ. Монгол улсын их сургуулийн хуульзийн сургуулийн профессор багш нар засгийн газраас хэрэгжүүлж байгаа авилга албан тушаалын гинт хэргийг таслан зогсоох, далд эдийн засгийг ил тод болгох, шударга ёсны төлөөх тэмцлийг бүх талаар нь дэмжинэ гэдгээ илэрхийлсэн юм. Мөн авилгын эсрэг авч хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагааг цаашааж үр дүнтэй хэрэгжүүлэхэд Эрдэмтэн багш нар хамтран ажиллахад бэлэн байгаагаа хэллээ. Одоо жишээлбэл эцэг нь одоо нэг гишүүн сайд байхад хүүн төрийн нар юм чиг нарах ч юм уу дид сайд гэл одоо ингээ манах чинь ингээ явчлаа ш. Энэ ерөнхий сайда өнөө гадаад Монголын хууль зүйлийн бичигт бол ш. Бүр ерөөсөө энийг хоригдсан юм байл. Би бүр заалтын танд өгөн. За энийг өөрөө та ерөөсөө ингээ манах үйлчилчихжээ гэхэд бол тэгээ одоо энэ ярих юм байхгүй юм байл. Энийг бүр тусдан танд одоо тэр шилжүүл ах ажиллагаа шоу ажиллагаа гэдээ ингээ маш их анхаарал татж байгаа. Энийг бол одоо бодхоос арга байхгүй, бид нар чаддаг юм байвал хамтрахаас аргагүй ийм л зүйл байна. Тийм учраас одоо энэ зүйл дээр маш их одоо анхаарч за ер нь оюутнуудаа бид бүхэн тусахтай ер нь хамгийн эхлээд ёс зүй чухал юм аа. Би бол одоо хэлдэг биш. За та бүхэн ингээд төр засагт гараад ажиллана, янз янзын газар. Тэгээд нэг дараа үлээхтэл одоо унтарцсан байж болохгүй шүү. Одоо шударгаасны үүднээс үлээхтэл цог асчих ёстой шүү гэж хэлдэг. Загтал одоо янз янзын юм болоход бид дотор тааруухан дотор нь ч манай оюутнууд явдаг. Тэгэхээр одоо бид бүхэн бол нэгдүгээр төлөвшүүлэх ёс зүйн одоо хамгийн гол юм. Чуул шүүгийн байгууллагыг чи буруу юмд оролцолтохоор л одоо миний хувьд бол маш хүнд байдлаа одоо ордог. Яасан хэр нөгөө номын дуу сонссноос манд энэ дотор л явж байгаа байх гэж бодхоос. Хяналтгүй нэг парламент ингэж сөндөг, ингэж ялцардаг хяналтгүй нэг парламент. Энэ ганцхан энэ парламент биш. Би 92 оноос хойш бүгдийг хэлж хяналтгүй явсаар байгаад одоо оргил дээрээ ирээд өөрийн чинь үйл дээрээ ийм аимшигт жидүү концесс офшор хөгжлийн банк ээ бурхмын одоо ер нь хийлэр төмөр зам галийн контрабанд тий ийм аймаар одоо их том санхүү эдийн засгийн том гэмтэргүүдтэй одоо ингэж нүүр тулж тэрийг мандлаж ингэж тэмцэж байгаа бол бас нэг ганц хоёр хичээл заасан багшийн хувьд бол баяртай байдаг. За уулзалтын үеэр ерөнхий сайд дэлхийн эдийн засаг геополитик хурдцтай өөрчлөгдөж байгаа энэ цаг үед манай улс судалгаан цорьсон урт хугацааны стратегтэй байх нь чухлаа. За төрийн бодлогод Эрдэмтэн үүрэг оролцоо хэрэгтэй байгааг онцлсан юм а. Ерөнхий сайд Монгол улсын урт хугацааны төгжлийн бодлого алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого авлигата тэмцэх 5 иш ажиллагаа зэрэг засгийн газрын хэрэгжүүлж байгаа хөтөлбөр арга хэмжээний талаар танилцуулж хуульч Эрдэмтэд багш нарын байр суурийг сонсож хилцүүлэг өрнүүлсэн юм а.